Эрхэм улсын хурлын дарга, эрхэм гишүүдээ. Монгол улсын хурлын 2021 оны 106 дугаар тогтоолоор батлагдсан шин зэргэлтийн бодлогын авсралтаар төр хуульчдын түншлэлийн тухай хуулийн төслийг боловсруулан 2022 оны 1-р сард улсын хурлд өргөн мэдүүлгээр заасан. Түншлэн засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр шин зэргэлтийн бодлого хэрэгжүүлэхээр тусгагдсан олон төслүүдийг төр хуульчдын түншлэлд тулгуурлан хэрэгжүүлэх зорилт тавьсан. Засгийн газар хуулийн төслийг боловсруулах үйл ажиллагааг 2021 оны 6-р сараас эхлүүлж, хууль тогтоомжийн тухай хууль заасан шаардлагад нийцүүлэн боловсруулан улсын хурлд 2022 оны 4-р сарын 6-ны өдөр өргөн барьлаа. Төр хуульчдын түншлэлийн тухай хуулийн төслийг боловсруулах ажлын хүрээнд хууль тогтоомжийн тухай хуулийн шаардлагын дагуу хуулийн тандан судалгаа, концессийн хуулийн хэрэгжилтийн үр дагаврын судалгаа болон олон улсын харьцуулсан судалгааг боловсруулж, хуулийн төслийн үзэл баримтлалыг боловсруулан батлуулж, хуулийн төслийг өргөн барихад холбогдох зөвшөөрлүүдийг авахаас гадна улсын хурлын ажлын хэсэг хувийн хөвшил олон нийт олон улсын байгууллагуудын дунд хэлэлцүүлгүүд зохион байгуулж, хуулийн төсөлд санал авч, санал эрүүлсэн тусгаан ажиллалаа. Түүнчлэн нэгдсэн үндэсний байгууллагын Олон улсын худалдааны эрхцүүлэн комиссоос 2019 онд батлсан төр хуульчдын түншлэлийн тухай жишиг хууль түүний гарын авлагыг судалж хуулийн төсөлтөө баримтлан ажилласан бөгөөд энэхүү хуулийн төсөл нь анхдагч хуулийн төсөл юм аа. Хуулийн төслийн онцлог шинж чанар мөн одооны концессийн тухай хуулиас ялгагдах байдлыг дурдвал 1. Төр хуульчдын түншлэлийн зорилго, хамрах хүрээ, зарчим, нэр томьёо ойлголтуудыг тодорхой болгож нийтийн зориулалтад дэд бүтцийн болон төрийн үйлчлэгээний чиг үүргийг харилцсан үр ашигтай нөхцлөөр хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх замаар улс орны дэд бүтц нийгмийн эдийн засгийн томоохон зорилтуудыг хэрэгжүүлэх эрхцүүлэн суурь нөхцөлийг тусгасан. 2. Төр хуульчдын түншлэлд төрийн байгууллагуудын бүрэн эрх чиг үүргийг цааг ялгамжтай тодорхойлж түншлэлийн төслийг хэрэгжүүлэхтэй холбоотой эдгээр байгууллагуудын хоорондын харилцан уялдаа холбоог сайжруулж санхүү төсвийн хяналтыг тухай бүр хэрэгжүүлэх эрхцэн орчин бүрдүүлэхэд туслалаа. 3. Түншлэлийн төслийн төрөл төр хуульчдын түншлэлийн олон улсын жишигд нийцсэн хөгжлийн бодлого төлөвлөлт болон олон улсын төсөв хөрөнгө оруулалттай уялдуулан төлөвлөх түүнд бэлтгэх төр хуульчдын түншлэлийн төсөлд тавигдах шаардлагыг тусгайлан хуульчлан тусгасан. Үүний дагуу судалгаа шинжилгээний үндсэн дээр нийгмийн ач холбогдол, эдийн засгийн үр ашиг бүхий төр хуульчдын түншлэлийн төслийг сонгодог боломж бүрдэх ба төсөвт учруулах эрсдлийг тооцож төсвийн хөрөнгө оруулалтыг үр дүнтэй удирдах нөхцөлийг бүрдүүлнэ. 4. Түншлэлийн төслийг олон нийтэд зарлах, мэдээлэх болон төр хуульчдын түншлэлийн төслийг хэрэгжүүлэх хувийн хэвшлийн түншлэгчийг сонгон шалгуулах үе шатуудтай холбоотой процессийн зохицуултуудыг тусгав. Түүнчлэн хувийн хэвшлийн түншлэгчид тавигдах шаардлагыг томьёолж, хувийн хэвшлийн түншлэгчийг сонгох түншлэлийн гэрээ байгуулах асуудлыг тодорхой ойлгомжтой ил тод байдлыг хангах байдлаар хэрэгжүүлэхээр зохицуултыг тусглаа. 5. Түншлэгч талуудын чиг үүрэг түншлэлийн эрсдлийн удирдлага, түншлэлтөөс үзүүлэх дэмжлэг болон бусад оролцогчдын чиг үүрэг ялангуяа төр хуульчдын түншлэлийн төслийг хэрэгжүүлэхэд салбарын яамны үүрэг оролцоо хамтын ажиллагааны талаар наривчлан тусгасан бөгөөд цаашид барих шилжүүлэх төрлийн богино хугацаатай үр ашиг муутай төслийг төр хуульчдын түншлэлээр хэрэгжүүлэхийг хориглох заалтыг тусгасан болно. Ингэснээр төсвөөс үр ашиггүй концессийн төслүүдэд иргэн төлд хийдэг байдлыг арилж төсвийн ачааллыг бууруулах эрхцүүлэн орчныг бүрдүүлэх юм а. 6. Төр хуульчдын түншлэлийн хүрээнд түншлэгч талуудын нийтлэг эрх ашигийг тэгш бүрдүүлж урт хугацаанд харилцан ашигтай хамтран ажиллах түншлэлийн төслийн эрсдлийг хуваах төрөөс үзүүлэх дэмжлэг тодорхой болсноо төр хуульчдын түншлэлийн гэрээний суурь харилцааны хууль эрхцүүлэн орчин тодорхой болох зохицуултыг тусгасан. 7. Төр хуульчдын түншлэлийн ил тод байдлыг хангах түншлэлийн төслийн хэрэгжилтэнд хяналтыг тогтолцоог бүрдүүлэх төр хуульчдын түншлэлийн төсөлд хэрэгэлдэг төсвийн санхүүжилтийн болон эрсдлийн удирдлагыг оновчтой хэрэгжүүлэх нөхцөл бүрдэх төслийн үйл ажиллагааны мэдээллийн ил тод байдлыг хангах зохицуултуудыг наривчлан мөн оруллаа. Төр хуульчдын 8. Төр хуульчдын түншлэлийн талаарх гомдол шийдвэрлэх асуудлыг тодорхой зохицуулах түншлэлд үүссэн маргааныг гэрээнд болон хуульд заасан хэлбэрээр шийдвэрлүүлэх зохицуултуудыг тусгасан. Хуулийн төслийн үндсэн зорилт бол төр хуульчлалын
урт хугацаанд түншилж дэд үтсийн төслүүдийг хэрэгжүүлэх, төрийн үйлчлэгээний салбарт хувийн өвчлөлийг татан оролцуулснаар үйлчлэгээний салбарт өрсөлдөөнийг бий болгох, хөрөнгийн удирдлагыг бүрэн дүүрэн хэрэгжүүлэх, өсөн нэмэгдэж буй хэрэгцээг хангах санхүүгийн арга хэмжээ хэрэгслийн бий болох, урт хугацаанд төсвийн ачааллыг бууруулах, хувийн өвчлөл төр суурилсан эдийн засгийн өсөлтийг дэмжих зэрэг олон давуу талыг бүрдүүлэх явдал юм а. Хуулийн төслийг хэрэгжүүлснээр томоохон дэд бүтээс бүтээн байгуулалтын төслүүдийг дан ганц төсвийн хөрөнгө оруулалт гадаад зээл зурсамжаар санхүүжүүлэх бус хувийн өвчлөлийн хөрөнгө оруулалтыг татах өрсөлдөөнийг бий болгох хувийн өвчлөлийн ур чадварыг ашиглаж төрийн өвчлөлийг баг зарлаар олон нийтэд илүү хүртээмжтэй хүргэх шаардлага хэрэгцээг хангах олон улсын жишгт нийцүүлсэн эргэцүүлэн орчин бүрдүүлэх юм а. Төр хувийн өвчлөлийн түншлэлийн тухай хуулийн төсөл тусгаснаар төслүүдийг хэрэгжүүлэх оновчтой их усүрийг хуваарлах, төслийг хэрэгжүүлэх арга зам, төрөл, хэлбэр болон гарч болох эрсдлийг бодиттой тооцож, түүний дагуу авах арга хэмжээг тодорхойлж хэрэгжүүлснээр төслүүдийг урт хугацаанд үр дүнтэй хэрэгжүүлэх, төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг дорвитой нэмэгдүүлж сайжруулах боломж үрдэнэ. Түүнчлэн энэ хуулийн төслийг бид хэрэгжүүлснээр төр үйлчлэлийн түншлэлийн талаарх Монгол улсын үнэлгээ олон улсад сайжирч гадаад дотоод хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх орчныг сайжруулах олон улсын байгууллагуудын хамтын дэмжлэг нэмэгдэнэ гэж үзэж байна. Мөн хамгийн чухал нэг зүйл нь нэгдсэн үндэсний байгууллагын төр үйлчлэлийн түншлэлийн жишиг хуулийг баталж түүний хүрээнд гишүүн орнуудад нэгэн уриалгыг гаргасан байдаг. Энэ бол улс орнууд төр үйлчлэлийн түншлэлийн хууль эрхцүүлэн сайн орчин бүрдүүлж салбаруудад хувийн өвчлөлийн хөрөнгө оруулалт түншлэлийг бий болгосноор төрийн хэд их оролцоог бууруулж тухайн улс орны авилах хэл ахуйд ашиг сонирхлын үзүүлэлт буурна гэж үзсэн байдаг. Улсын хуулийн дарга эрхэм гишүүдээ засгийн газраас боловсруулж улсын хуралд өргөн мэдүүлсэн төр хувийн өвчлөлийн түншлэлийн тухай хуулийн төсөл болон бусад дагалдах хуулийн зүйлсүүдийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жаргал Тулгын Эрдэнэуд Чинбатын ундрам Дамны сүрэнгийн өнөр улар нарын урилгаар Сэлэнг аймгийн Шамар сумын Дулаан хаан тосхны ерхий боловсруулын сургуулийн Ахлах ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За ингээд сургуулаа төгсөх шалгалтаа бэлтгээд их завгүй байгаа боловч дуншсан давтсанаа